Аа сайн байцгаана уу? Та бүхэндээ биологийн хөсрөлт мэдрэлийн танилцуулга хийя. За, байгалийн болон эдийн засгийн тогтворгүй байдалд экосистемийн доройтол, хомсдол, илэгдэл нэвтрлийн нөхөн сэргээх чадвар бүхий түүнд тооцоолт хийх чадвартай мэдрэлтэн бэлтгэхийн тулд би дараах чадруудыг зөвшөөрнө. За, биологийн хөсрөлтийн мэдрэлт маань байгаль орчинд ээлтэй технологиг боловсруулах, менежмент хийх, загварчил боловсруулах, инженерийн тооцоол хийх, хөсрөлт ашигтай техник технологиудын загварыг оновчтой загварыг сонгох зэрэг ур чадвар гэжсэн байх хэвээр. Байгалийн нөхөн сэргээлтийн мэрэгжилт нь уул уурхайн болон бусад үйлдвэрлэлийн газруудад нөхөн сэргээлтийн мэрэгжилт нь хот суурин газрын тогтцолт үйлчилгээний газар, ногоон байгууламжийн инженер, мэрэгжлийн ялтын газар нэгжид байгаль орчны мэрэгжлийн компани, тусгай хамгаалтай газар нутаг зэрэгт бол байгаль орчны мэрэгжлийн нөхөн сэргээлтийн мэрэгжилтийн хэрэг нөхцөл бүрдсэн байх хэвээр. Тэгээд байгаль орчны мэрэгжлийн хэрэгцээ чиг хандгам нь сүүлийн үед нэлээд өргөн дэлгэр тавьж байгаа мэрэгжил учраас манайх энэ мэрэгжлийг 2012 оноос хойш анх эсэлт аваад одоо 150 гаруй мэрэгжлийн бэлтгэл байна. За, энэ мэрэгжлийн хүрээнд бэлтгэгдсэн мэрэгжлтүүд маань томоохон уул уурхай, аж ахуйн нэгжүүдэд байгаль орчны мэрэгжлийн нөхөн сэргээлтийн мэрэгжлтнүүдийг хийж одоо нэлээд амжилттай ажиллаж байна. За, тэгэхээр зэрэг 150 гаруй мэрэгжлийн гэдэг нь залуу цөөхөн боловс өгч бэлтгэгдэж байгаа юм шиг лч эрэлт хэрэгцээтэй мэрэгжил 2040 он хүртэл нэг төрөө шаардлагатай уул уурхай үйлдвэрлэл экосистемийн доройтолд нөхөн сэргээлт чадвар эзэмшсэн мэрэгжлийн бэлтгэлтэх үүднээс шаардлагатай мэрэгжлийн нэг болоод байгаа маа.